Эрхэм мөндөд арангачуу та бүхнийг өвөл цаг үзэсгэлэн худалдаанд хүрч байна. Өвөл цаг үзэсгэлэн худалдаа 2014 оны 11 сарын 20-ноос 23-ны өдрүүдэд Арангаймын спорт хорооны ард талын 28 дугаар байрны V1 давхарт зохион байгуулагдаж байна. Үзэсгэлэн худалдаанд Улаанбаатар хотын үндэсний үйлдвэрлэлийн ноос ноолор мэдлүүд, эрэгтэй эмэгтэй арьсан утас, гадуур хувцас, зүгийн бал, утсан загас болон 3-р оромжлын давуу зэрэг хамгийн сүүлийн шинэ бараа бүтээгдэхүүнүүд 10-30% хямдралтай ирж байгаа тул та бүхэн өргөнөөр үйлчлүүлнэ. Харилцаг утасны дугаар 8877-64-64, 96-88-47-49. Арангаачуу та бүхнийг өвөл цаг үзэсгэлэн худалдаанд хүрч байна.